Авч жигнэмэхүү. Яасан хөөрхөн амьтан бэ? Хонгор минь, би мөхөөлдөс авчирлаа. Ашгүй, буцаад ирэв. Мөхөөлдөсний газрын очир барагдахгүй урт байлаа. Бяцхан Гедори хаана байна? Юу гэсэн үг вэ? Чамайг харж байгаа гэж бодсон шүү дээ. Алдчихсан юм шүү дээ. Гедори. Геди! Гед! Өршөөгөөрэй эрхэмээ. Гедори! Гедори, чи хаана? Ой, дээшээ битгий гараа. Юу болоод байна? Тэр хүүхэд нөөцлөр лүү авирч байна. Гедори! Оо, дээшээ битгий гараа. Гедори! Би бол жинхэнэ хавч. Гэд аюултай штэ. Одоохон буугаад ирээ. Аав ээж нь үү? Одоохон болиулаарай. Биднийг үнэхээр уучлаарай. Хүү минь одоо болно. Миний уураштай. Цаашаа бай. Би загснуудтай хамт аквариумд амьдарна. Яагаад ингэж байгаа бэ? Чи жинхэнэ хавч биш шүү дээ, хүү минь. Тийм биш ээ. Би жинхэнэ хавч. Чи жинхэнэ хавч биш шүү дээ. Хавчтай билүү ч биш. Зүгээр жигнэмэг Гедори, чамд заламгай байхгүй. Манай Гедори далайн ёроолд амьдармаар байна гэнэ. Өөрийгөө жинхэнэ хавч шиг гэж итгээд байгаа юм. Өө. Хүүхэд болгонд л ийм үе байдаг юм. Ноён талх аа. Манай бяцхан Гэдэд туслах арга байхгүй юу? Алдарт ноён талх хүртэл бидэнд тусалж чадахгүй. Ноён хадагтай хавчин жигнэмэг. Үлдсэн сүүлчийн итгэл найдвараараа надад итэг. Үгүй. Очмооргүй байна. Та нар миний урьсан аав ээж биш. Би далайн ёроол руугаа буцах ёстой. Түргэхэн шиг ороод гараад заа юу. Үсч гэсэн үү? Би та нарт нарийн бав шиг харагдаад байна уу, хуурамч аав аа? Тавиач. Жинхэнэ хавч үйлдвэрлэгч дүрээрээ байна. Яасан өхөөрдөм хавч хэлбэрт юм бэ? Жинхэнэ хавч аа? Жинхэнэ хавч гэдгийг минь та мэдэж байгаа юм уу? Тэгэлгүй яах вэ? Далай руу буцахаас өмнө чи сайхан харагдмаар байгаа биз дээ? Далай? Би далай руу явна. Орцгой аль далай? Атлантын уу, номхон уу? Сайн уу? Ноён талхны үсчний газар тав та морил. Хөөх, манайхаар өмнө нь хавч үйлчлүүлж байгаагүй штэ. Би далай руу буцахаас өмнө шүдний чулуугаа авах. Хөө, далай руу буцахаас өмнө чамд хийх олон чухал юм байгаа шүү. Тийм үү? Тийм ээ. Жинхэнэ хавч далай тэнгисийн хамгийн хатуу ширүүн амьтан. Харин чи жигнэмэг шиг зөөлөн харагдаад байна. Жигнэмэг ээ? Бас чамаас ерөөсөө ч далай үнэртэхгүй байна. Ийм янзтай далай руу буцвал загасны хоол болно. Чамайг зууш болгоод идэж хэнэ. Үгүй. Үгүй. Санаа зовгүй. Би чамайг хавчны хаан хүртэл бүхэлдгээр болгоод өгнө. Хөөх, нээрээ юу? Баярлалаа, ноён талх аа. Хонгор минь, талх яах гэж байгаа юм бол оо? Хүлээгээд харж л бай да. Ноён талх аа, би ирлээ. Сайн уу, бяцхан залуу минь? Хөөх, ямар гоё жигнэсэн загасан бов бэ? Хадагтай карп нааш. Хадагтай карп? Загасан бов биш юм уу? Юу яриад байгаа юм бэ? Хадагтай карп бол шинэ нуур хотын нийгмийн идэвхжин. Эхэлж захиалга өгсөн болохоор чи хүлээх хэрэгтэй боллоо. Ийш. За, тэгээд өнөөдөр яаж засуулмаар байна даа? Энэ удаа бүр ганган болмоор байна. Стэн Мороко загас шиг ганган. Stone Morocco стил. Ойлголоо. Одоо яг жинхэнэ карп загас шиг болох гэж байна. Аа? Юу хийгээд байна? Энэ чинь буруу штэ. Ерөөсөө карп шиг харагдахгүй байна. За, болчихлоо. За, ямар болж? Би ч сүрлэг болжээ. Миний судас тусгуураад ёстой гоё. Энэ чинь карп биш. Яагаад ийм муухай болгочихвоо? Юу яриад байгаа? Stone Morocco болчихсон байхад. Карп загас чинь улбар шар өнгөтэй, зөндөө олон хөөрхөн судалтай, ялалдсан хурц нүдтэй, бас хөөрхөн сэрвээ хөвсгөр сүүлтэй. Манай хавч үйлчлүүлэгч карп ямар байдгийг мэддэггүй юм шиг байна. Суу, зураг аваад ир дээ. Мэдлээ. Карп ингэж харагддаг юм. Төгс зураг ноён талхаа. Ноён талхаа, таны ачаар би загас нийцгийн хүний гоо бүсгүй болоход маш их баярлалаа. Найз охид нь натархлаа. Дэлхий мангар болчихсон юм уу? Юу болоод байна? Сайн уу ноён талхаа, би бэлэн. Энэ дун лавай ямар хөөрхөн юм бэ? Тавтай морил бяцхан хадагтай дун лавай. Ноён талхаа гэнэ? Газар дундын тэнгисийн буудалд хэлэгмээр байна. Өнөөдөр хуучин ангийнхантайгаа уулзах юм л даа. Санаа зоволтгүй. Намайг дуусгаар чи далайн давалгаанд шидэгдсэн юм шиг харагдана. Хөө. Далайн эрэг шидэгдсэн дун лавай би уулзах юмсан гэж үргэлж хүсдэг байсан юм. Одоо боллоо. Энэ юу вэ? Далай мангас уу? Чи будилсан байгаа. Их хөөрхөн болсон Би байна. үхэрдэм. Та намайг яг адилхан болгосон байна. Ой сүү сургийн нөгтөө. Энэ чинь дун лавай шүү дээ. Үгүй, дун лавай ингэж харагддаггүй юм. Нээрээ тийм шүү. Өт нэмэхээ мартчихсан байна. Одоо төгс боллоо. Та үргэлж мундаг ажилладаг шүү, удахгүй уулзъя. Ла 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 ла. Жинхэнэ дун лавай ийм байдаг гэж үү дээ. Миний бодсноос тэс өөр байна. Ой, чи жинхэнэ хавч болохыг тэсэн ядан хүлээж байна уу аа? Тийм ээ. Тэгэж байна. Сүүлийн ганц үйлчлүүлэгч үлдсэн. Би удахгүй. Ноён талхаа, сайн уу? Энэ чинь бяцхан октопуф байна штэ. Уулзалгүй их уджээ наймаалжаа. Наймаалж гэнэ? Та чинь галзуу юм уу? Би Сквид ээжтэй болцоотой. Ингээд очивол намайг номоо амьтан гээд бодчихно. Намайг аварга том наймаалж болгоод өг. Санаа зоволтгүй. Удахгүй чи хадагтай нартай бүжиглэх тэмтрүүлтэй болно. Энэ жижигхэн амьтныг царай муутай муухай наймаалж болгож яасан ч чадахгүй. Ноён талхаа, зураг нь яг энд байна. Үгүй. Наймаалжны хөл яг гоё хадсан байна. Наймаалжны тэмтрүүл хамгийн үнэ цэнтэй. Тэр яг сүмс баянууд яг болно. Тэмтрүүл дээр нь тавилаа. Сэтгэл татам чанараас чинь хэн ч зугтаж чадахгүй. Ингээд наалдуулаад өгнө. Энэ чинь жинхэнэ наймаалжны тэмтрүүл. Тэмтрүүлтэй боллоо. Одоо тархи. Хөлгүй цэнхэр далайн хамгийн том тархи. Аа. Наймаалж гайхалтай үзэсгэлэнтэй ингээд дууслаа. Ноён талхаа, та зүгээр л шилдэг. Миний сохор болцоо маш амжилттай болно доо. Нээрээ аварга том наймаалж шиг харагдаж байна шүү. Сквид ээжтэй уулзангуут надад шууд дурлана даа. Намайг хар л даа. Би бол наймаалч. Хүлээж байгаарай Сквид ээж. Наймаалж яваад өглөө. Одоо манай хавч найзын ээж. Сүү зурга. Цэнхэр хавч их байдаг юм. Тиймээс чамайг үслэг чулуун хавч болгоно. Хальсан сагсан бөмбөгнөөс ч овон товонтой. Цэгнүүдийн бэлдээрэй. Хамгийн чухал нь үсний хэсэг шүү. Зөндөө их үснэ. Өдөрт хоёр удаа шампундаж угаагаарай. Ой, үгүй. Би жинхэнэ хавч биш. Хавчин жигнэмэг. Ээж аав хэлээд өглөө би жигнэмэг. Гэди. Тийм ээ. Бид бол хавч шиг хэлбэртэй шарсан жигнэмэгний гэр бүл шүү дээ. Би хавч болмооргүй байна. Зүгээр л жигнэмэг хэвээрээ байна. Зүгээрээ Гэди. Бүгдээрээ жигнэмэгний хувиар хуучин шигээ амьдарч болно. Хийсэн бүхэнд чинь баярлалаа, ноён талхаа. Би явж зуурсан гурилан дээрээ бяцлаг нэмье дээ. Баяртай. Дахиад хавч шиг загнаад байвал буцаад ирээрэй. Та хамгийн мундаг нь. За бүгд гараад ирээрэй. Яваад өгсөн үү? Утаа нуугдах хэцүү байлаа шүү. Харин хэлээд яах вэ? Бүгдээрээ сайн ажиллалаа шүү. Энэ та нарын хувь. Хөөх, ямар их юм бэ? Дун лавай хэрэг болвол хэзээ ч хамаагүй дуудаарай. Ноён талхаа тийшээ хар даа. Юу юм бэ? Би бол далайн хунтайж агуу цагаан халим. Талхны усны газар тавтай морил. Байцгаа. Сайн уу, Сүү? Сайн уу, Шоко? Сайн уу, Зайцхан? Алив хамтдаа. Талхын үсчний газар та нарын байх газар хэн бүхэн сайхан санагддаг газар. Хамгаас онцгой хатан ханаж анхаарлын төвд байна. Харин бид үүнийг хэзээ ч ойлгохгүй. Толгой уудуу бай, чи энэ дор ганцаараа биш. Талхын үсчин байна. Наашаа нэгдээд дуулаарай хамтдаа. Хүсэл чинь юу тэмүүлж бай, хүрэхэд нь юу тэг болж бай. Өөрийгөө чи өөрөө бүтээн найз минь. Мөрөөдөх мөрөөдлийг чинь бид хамтдаа биелүүлье. Бид чиний тал болж бүтэхгүй бубужог босоод хамтдаа дууж бүжиглээ..